За Монголын эдийн засагт макро түвшинд бол бас өөрчлөлтүүд гарч байгаа. За энэ өөрчлөлт бол нүүрсэн дээр хийсэн менежментийн үр дүнд гарч ирж байгаа гэж. Түүнээс биш одоо биднийх мандаг юм гээд бодлого боловсруулад гайхалтай мэдсэн бол байхгүй шүү дээ. Энийг одоо хэлэх ёстой. Хоёрдугаарт нь 24 оны төсвийн одоо төсөл бидний гар дээр ирээгүй байна. Зөвхөн миний олж мэдсэнээр нэлээд өөдрөг төсөв явж байгаа бол та. За нүүрсийг 60 сая тонн, төмрийн өдөр 8.4 сая тонн, за зис 1.5 сая тонн, нүүрс 60 сая тонн гэдэг. За эдийн засгийн өсөлт бол 7%. За төсвийн одоо орлого 27 тэрбум төгрөг гэдэг. Ингээд бодохоор дотоодын нийт бүтээн хэмжээ бол 80-д их 80-д орчим болох юм л дээ. Энтэйгээ хэр зэрэг уяддаж байна. Хоёрцаас бол эн дээр ямар эрсдлүүд байна? Одоо та нарыг оруулж ирсэн мөнгөний бодлоготой харьцуулах эрсдлүүд юу байна? Энийг одоо хэлээч гэсэн юм байна. Тэгээ, ерөнхийдөө сая өргөн барьсан усын 2024 оны төсвийн төсөлт бол танилцсан. За, дотоодын нийтлэгт хүн 70 их найд. За, инфляцийн түвшин 8.5% байна. За, төлбөрийн тэнцлийн алдаг ашигтай байна гэдгээр ингээд 60 сая тонн нүүрс экспортлох гэж бүх тооцоо тоцоо мэдээллийг бол Монгол банк авсан байгаа. За ерөнхийдөө бол Монгол банкны яг бид түрүүн бас шинэ асуулт нэрийлэхдээ хэлжсэн. Монгол банкны өөрийн төсөөлөл бол арай даруухан гэдэг юм уу? Энэс арай багаар байгаа. Жишээлбэл нүрсийг бол одоо энэ оны хэл гүйцэтгэлээр одоо бол нэг 51 сая гэдгээр ингээд 51 юм уу 50 сая тонн байх болов уу гэдгээр төсөөлөл авчихсан. За ялангуяа ирэх оны гадаад эдийн засгийн төлөв байдал, ялангуяа геополитикийн буюу энэ улсын хөсөлмөл нөхцөл байдал өөрөө манай гол худалдаа авагч урд түвшинд яаж нөлөөлөх вэ? Тэр нь өөрөө нүүрсний үн болон зэсийн үнд яаж нөлөөлөх вэ гэдгээр тооцоо судалгаагаа хийгээд Төв банкны зүгээс бол нэлээд тийм одоо яг тийм өөдрөг бишээр энэ төсөөллүүдэд хийсэн л даа. Гэхдээ яг нь инфляцийн түвшин бусад гол гол параметр, гол гол үзүүлэлтүүд нь бол ерөөхдөө ойролцоо байгаа учраас бол ингээд яаж аа. А тэгээ би бас түр өндөр гүшүүний асуултанд хариулахдаа мөнгөний төсөвтэй уялдлаад мөнгөний бодлого өөрөө яах вэ гэхлээр одоо бас л яг л хэрвээ төсөвийн тэлэлт өөрөө эдийн засгийг өдөөгөөд инфляцийг өдөөх юм бол мөнгөний бодлого одоо хатуурхаас өөр зам байхгүй учраас бол бодлогын хувьд бол яг л тэгэл юм. Тэгээд төвөгний хуулиар бол ерөөсөө Монгол банкны үндсэн зорилго бол ойлгомжтой инфляцийн түвшин, зорилт түвшиндээ авчрах учраас тэрэндээ таарсан л тэр одоо хатуу бол хатуу мөнгөний бодлогыг явуулахар л ингэж төсөөлөл хийгдээд ингэж л нөгөө нийцтэй байдал бол энэ талаас нь ингээ хараа явж байгаа. Одоо валютын нөөцийг одоо бүрдүүлдэг гол бүтээгдэхүүний нэг бол энэ алт байгаа шүү дээ, тийм ээ. Оюу толгойн одоо тэр баяжнал дахь алтны хэмжээ их хэмжээгээр нэмэгдэж байгаа. Агуулга нэг нэмэгдэж байгаа. Жилд нэг 300 сая доллар орчмын одоо алтыг ойлгоогоос авдгаа гэж 2024 онд энэ төсөөлөл энэ тооцоо ер нь ямар хөө байдалтай байна. Энийг бас нэг хэлж өгөөч ээ гэж. Оюу толготой бол ярэ бас бидний хувьд бол уулзалт ярэ хэлцээ хийж байгаа. Тэр нь бол одоо нөгөө зөсийн баяжмалтайгаа цуг ингээ гараа явж байгаа алтны хэмжээг. Аа тэгээ ерөнхийдөө энэ 24 онд бол 5.5 тонн гэсэн энэ тооцоо судалгаа. Энэ 23 оных нь 2.5 тонн л гэж хоёул ижилхэн. Аа 5.5 тонн л гэж хэж байгаа. Тэгэхээр энийг бас эргээд алт хэлбэрээр нь улсын нөөцөд оруулахаар бас тодорхой хэмжээний саналуудыг яриа явьж байгаа. Тэгээд тэр нь бас болчихвол. За дараагийн асуудал бол юу гэхээр Монголын одоо энэ аж ахуйн нэгжүүд бол урт хугацаатаа багхүүтэй зээл хэрэгтэй байна. Бид одоо хэрэгтэй хэрэггүй одоо янз бүрийн бодлого ус гаргана. Одоо бодлого боловсруулна гэдэг маш их хэмжээний зээл авах юм. Энэ зээлүүд маань үрэшхгүй зүйл зарцуулаад байгаа. Өнөөдөр одоо энэ жижиг дунд үйлдвэрлэл болно. Одоо сая тэринг төвчнээ хэлж байгаа одоо тэр нэмээ өртгөх шингээх ашиг нотмын боловсруулах энэ чиглэл одоо багхүүтэй урт хугацаатай зээл хэрэгтэй. Одоо сая 25 жилийн хугацаатай жилийн 2% хүүтэй зээл энэ төр бид шийдлээ шүү дээ хөтэлж байгаа. Ийм зээлийг бол аваад багхүүтэйгээр одоо дамжуулж өгөх ийм боломжууд ер нь юу байдг юм бэ? Лавсрын хэлэгч энийг хэлж өгөөч гэсэн ийм асуулт байна. Тэгэхээр бизнес эрхлэгчдэд багхүүтэй зээл болгох энэ асуудлыг бол улсын төсөвтэй бас уялдуулж явж байгаа. Улсын төсөвт төр хүүний хөнгөлт буюу татаас сууж өгж байгаа. Төрөн ингчэн зэрэгэл хариултанда ипотекийн зээлтэй холбоотой ялангуяа орон нутгад олох
ипотекийн зээлийн хүүний хөнгөлөлтийн тоо хэмжээ бас ясан. За энэ оны хувьд бол Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний өсгөс хүнсний аюулгүй байдлын хүрээнд 200 тэрбум төгрөгийн хүүний хөнгөлөлт татаас бол орчихсон байсан. Тэр утгаараа арилжааны банкын чөлөөтэй байсан их үсэр 400 тэрбум төгрөгийг энэ ялангуяа энэ хүнсний ногоо тарьж байгаа газар тариал эрхэлж байгаа газар тариалгийн аж ахуйн нэгжүүдэд ингээд олгосон. За тэр ч утгаараа үр дүн нь бол одоо гарч ирэх шиг байна. Ялангуяа үр дээр Улаанбаатарын Монгол Улс энэ 100% а төмсдөр бол 100% өөрийгөө бүрэн хангах ялангуяа хүнсний ногоогоор бол 85-6. За энэ яг бод хүнсний хувьсгалтай холбоотой ипотектэй холбоотой яг үйлдвэрлэл явуулж байгаа. Өөрөөр хэлбэл сая дээр ингэвчсэн шинэ яриад байгаа одоо нөгөө ашигтнал тул нэм өртгөх юм гэдэг. Нүрсийг угаадаг ч юм уу баяжуулдаг ч юм уу. Энэ одоо үйлдвэрүүдэд тэр 2% гүйтэ 25 жилийн хугацаатай зээлийг олж ирээд одоо 3% гүйтэ ч юм уу ингээд тэр валютаар нь олгодог ийм одоо зүйлийг л одоо хүсээд байна л да. Тэр яг одоо ипотек толгож байгаа нөгөө хүнсний өсгөлд өгч байгаа тэрийг бол одоо дэмжиж байгаа. Яг бодит үйлдвэрлэлд энэ эдийн засгийн өсөлтийг бий болгодог ажлын байр бий болгодог энэ тэгж байгаа.